Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын хэрэглэгчтэй харилцах төвийн лавлах утас 1813 63 тусгай дугаарт өдөртөө 450-аас 500 дуудлага, 7 хоногтоо 2500-аас 3000 эргэн даатгуулагчид хандан зөвлөгөө мэдээллийг утсаар авдаг. За, одоогийн байдлаар хэрэглэгчтэй харилцах төвд маань 6 мэдээллийн ажилтан тасралтгүйгээр тогтмол утсанд зөвлөгөө өгч, за мөн биечлэн ирсэн иргэнд асуудлыг нь газар дээр нь чирэгдэлгүй шийдвэрлэж өгч ажиллаж байна. За, иргэдээс ирдэг асуултуудын дийлэнх хувийг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 3 дугаар тогтоолтой холбоотой асуултууд, за төлөлтөө шалгуулах, эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ хэрхэн төлөх талаар, шинээр төрсэн хүүхдийн овог нэр засуулах, бүртгэл мэдээллийн талаарх асуултууд эзэлж байдаг. За, өнөөдрийн байдлаар бол хичээлийн шинэ жил эхэлсэнтэй холбоотой урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оношилгооны вакцины талаарх асуултууд дийлэнх асуултуудыг эзэлж байна. Иргэн та эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлснөөр урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оношилгооны вакцины тусламж үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай гэрээтэй нийслэлийн 26, орон нутгийн 27, хувийн 37 эрүүл мэндийн байгууллагуудаар үйлчилгээ авах боломжтой. Та урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оношилгооны вакцинд хамрагдахдаа бичиг баримт бүрдүүлэхгүйгээр, харьяалал харгалзахгүйгээр шууд цагаа аваад үйлчлүүлэх боломжтой байдаг шүү. Иргэн та эрүүл мэндээ хамгаалуулах санхүүгийн гэнэтийн эрсдэлд оролгүйгээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг хугацаа алдалгүйгээр авах боломжтой байдаг. Иймээс та эрүүл мэндийн даатгалаа төлөөрэй.